Чинаро. За кто-то каратерере. Сагдэг шиг өргөнөөр торгон давун дээр чиний эцэг шиг өөр юмсэг канда чама карлны ару найрг шиг уюмлууд нь оршил уурал чимчиг нүүл найрг шиг миний цүлэг аманда чиний цүл мэний аманда чарис сарас ханас чидэд чингэд чиний аманда садар самог намаг намон нохтуудыг амаар юм байна асар халуун цөлөн байруу нандиг нэж амаар юм байна түлхэд чунгаа дэрмэн сугаад нүдэ эрмэн секси тэр чили нэгэн зуна маань дээр нэг охин текси төд залуу тэгчин байдал тэр охи яаж тэсхи гуд зэрэг том чижиг хэж дуусаа бүгж арси уруда хайцан байжадан өөрөө мэдээлгүй тайжадан зөвхөн ношин миний хүслээ хүнтэй минь байжадан гэдэг чин оро чиний чин оро Зухун өшін бидің үслай Бұрым үхтәм үн байжы дүнген Дичын ору Дичын ору Орондатын Хослох хуурлаг хөгцөг хөхөө Тослох хуурлаг шинхэн загварын дотоо чи тайлхад өрийн мэдээлгүй Туслох хуурлаг нэг их би цүлээс алхаа Яг одоноос итгэлтэй алхаа Марш коман өртөө өгсөн өршлөд хийсэн бүсүүг алхаа Хэвш мэсэдэй хөгчин эвтэн тавсан мэтр хүчин эвтэр Нэмэн гэж жай бол машин а бэнц Гэдэг чин чонараараа үргэлж дэг Бэнцтэй өгцөн бэнцэ тэнэд гаражны хаалта гадбата дэг Бэнц ба бусн гэж ягад нэг болохо шүлсэн хожуда Үлтэн Хүмцөгөгөлдөгдөө сужаға түгөжэдэй Зарамахтуул дээрхэн гэгэд талаламын Эхтэр баймар Тэндэрт мэнэд порда кэнэ шиг санэгд нүрхэр амар Уруда хайцан байжадан Өрэй мэдэлгүй тайжадан Цүнгэн өшэн мэнэг үслээр Мурэм ихтэй мэн байжадан Гадэй чин ору Чи ичин ору Уруда хайцан байжадан Өрэй мэдэлгүй тайжадан Цүнгэн өшэн мэнэг үслээр Мурэм ихтэй мэн байжадан Чи
За баярлалаа.